одоо бид нэр 6 цаг 46 минутанд лайв хийсэн. Өнөд нөгөө энд талбайд орны баруун хаалт дээр 4 хүн хонлоо гэд. Одоо 7 цаг 33 минутанд энд ирж байна. Хүүхдийн биеийн байдлыг одоо үзчихин. Энэ ордны гадаа 4 хөшлийн бэлтгэлтэй 5 хүүхэд байсан гэдгийг энэ ордонд байгаа бүх хүмүүс бол мэдчихсэн. Мэдж байгаа. Үнээр яаж хийж юм гэдэг нөгөө мэдээлэлүүд хэлсэн. Ханас энэ айл юу вэ? Зөв баруун ямар нэгэн хүн барахгүй. Үнээр айх чинь үнээр ийм уусад амьдарч байгаа гэдгээ ерөөсөө өмнө нь мэдтгүй ч явсан юм уу хүмүүс мэдгүй байна. Тэгээд юу хийж явдаг юм те. Өнөөдөр бүрийн дөрөв хөшлийн бэлтгэлтэй хөвгөн ерөнхий сайдаас 3 минут те маргааш уулзах гэдэг үгийг сонссны тулд бид нэр ерөнхий сайдыг хүлээж бидний хүүхдийг хүн гэж хараач гэж хүлээсэн. Энэ дөрөвийн дөрөв хөшлөж хонлоо. Энэ одоо үнэхээр бүр үнэхээр гайх чинь. Тэгээд одоо ингэж 7 цаг 34 минут нь байна. Энд ч яг л бүгд юм байх үү чинь. Юу нэг хөвчлөлт төвийн зардал тий. Тэгээ юу хөвчлийн бэрхшээлтэй хөвчлийн одоо өөр юм бид нөхсөд байгаа болохоор чинь бодож чинь. Энэ хөвчлөлт чангараа татаад ерөнхий сайд хүлээгээд байж хаал. Зүгээр нэг ганцхан үгэл хэлэх байсан. Тэрний төлөө бид хэлчихсэн. Би өршөөний энэ дотроос нэг юмч гарч ирнэ л гэж би бүр амар гоцчихсэн шээ. Харин тийм яг хийж бодсон шүү дээ. Бич зүгт чи яаж юм. Манай яц чаг хүүхдээ хүүхдээ мань асуух гэсэн ч юм тэгээд ээ. Жинкэн төмөр нүрээн даас. Энд бол хүүхдээ ерхий асуудал. Ялангуяа энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй бид нэр юм хүүхдийн төлөө гэж ингэж яваад байдаг. Тэгээд зүүн явж гин үү, хуруу явж гин үү? Ийм усад одоо яг яаж вэ? Энэ ээжүүд юм аа. Сантуухан дисээ. Одоо ерөнхийдөө тэгээд 10 цаг хүртэл одоо энэ хүүхдүүдийг энд ингэж суулгах нь гэж байгаа. 10 цагт уулзсан гэж чи. Өөрөө ихэрэг хүүхд оруулахгүй гэж байгаа. Тэгээ өөрөө ихэрэг энэ хүүхдүүдтэйг болов оруулахгүй гэсэн. Тэр нөө доод шатны хүмүүс тэгсэн одоо тэгээ өөрөө яг хинтээ. Тэр хүүхд бол мэдж байгаа энд одоо энэ ээжүүд ингэж зогссон гэдэг өчигдрөөс хойш өчигдрийн ордны хоёр хаалгыг хоёул ингэ хааж хилэл мэдээлэлээ хийж ингэж зогссон байгаа. Гэтэл одоо ээжүүд тэр хүмүүс бүгдээрэнд нь хэлсэн. Бид нэр ерөнхий сайдтай өөртөө нь уулзъя. Ерөнхий сайд өөрөө биднэртэй цэгдээ уулзъя гэдэг тэр цагаа хэлчихээ гэж хүссэн. Тан ч ерөнхий сайд бүхэн шүн энэ хүүхдүүдийг ингэж. Тэгээ ерөнхий сайд одоо ер нь заавал 10 цагийн төлөө хэрэгтэй байгаа юм. Чи 4-4 гадаа хонсон байна. Ягаад одоо ингэ хүрээд ирч болохгүй юм? Шүн 2 цагт ирэхсэн байна. За шүн 2 цагт ирээгүй юм чи. Ягаад одоо дүүхгүй ирэх юм бэ? Юу тэр бүх юм. Тэгэхээр одоо баруун эдгээр огцруулах тал дээр ялгүй юу гэсэн үг юм бэ? Маш л гээд дуудаад байна. Гадаа хүүхэд хонжоох ч юм. Шүний 2 цагт оюун эрдэнэ ирсэн болохгүй. За би ажиллаа. Тэ айгүй ажиллаа байла. Та нарын хүндэд би ирлээ гэдэг Маргааш 10 цагт уулзъя гэсэн багт бид нар яваад байгаа шүү. Яагаад бидний хүүхдийг ингэж дард үзчих те? Зүгээр хүн гэж үзэхгүй байгаа байхгүй юу? Шүндээ ирээгүй юм. Тэгвэл одоо яагаад заавал 10 цаг? Манай хүүхдүүд хонцох юм бол бидний халамж юм хэм нэг юм. Тийм үү? Хүүхдүүд байвал бид нар баярлах болчиход байгаа байхгүй юу? Арайлахгүй байна. Бид нар арайл хэд хүмүүсэн хүүхдүүдээ ингэж түр дор үзүүлчихээд ээж нар бид нар яаж 50 байна гэж бодож байгаа юм бэ? Гүрэв талаар хийж байгаа юм байна. Үнэхээр үнэхээр одоо бас ээ дор хаяж суух хүн. Одоо л хээжүүд маань нэгдэж ирээд юм уу? Та гөрөв төр мөрөөч одоо. Одоо нэг дээрээ манайга ирээрээ. За ямар ч байсан одоо энд лайв бол баян хин тогтмол хин.
яг өнөөдрийг хүртэл энэ хугацаанд хөшлийн бэлтгэлтэй хүүхдийн эрхийн тухай ярьж, хөшлийн бэлтгэлтэй хүүхэд бол асрам хамгаалагчтай төлөө явах та. Яг өнөөдрийг хүртэл яг юуны төлөө явсан юм бэ гэдэг дээр гайхаж байна. Бидрийга яаж амьд юм хөвжл юм хүүхэд хамгаалагч цогц юм ярих гэсэн өнөөдөр бол нэрээ. Тийм. Хөвжлөх төвдөнд очих амьд хүүхэд. Ямар сайхан юм ярих гэж байна. 23 орчим тийм бий болчихгүй. Энэ бол биш юм байх. Өнөөдөр зүгээр нөгөө нэг ээжийг тактиктай өвлийн хүүтэнд бод машин руу суулаа гэж энэ хүмүүс талбай дээр зогсдог бол өнөөдөр артүм минь энэ хараа. Хөл бүтэн дөрвөн хүүхэд шүнжэнгөө ерөнхий сайдыг хүлээлээ. Энэ бол нэр үнэхээр хилэг үг эндээ олохгүй юм. Яаж яах вэ? Бид ханаад үсэлтэн зарласан ч хамаа амгалахгүй. Үнэхээр бүр үнэхээр зүрх хэмтрээд дотор давчтаа тань. Маш удаан ажиллахгүй засгийн газар байгуулсан байгаа. Хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам, эрүүл мэндийн яам, боловсролын яам, манай хүмүүстэй холбоотой бүх яамдууд дээр ажиллахгүй бол байгаа. Бид нэр өнөөдөр яг юу хийв? Яг яасан тэгвэл маш олон жил дуугаа төвчж аль болохоор асуудлыг ивэр шийдэх юм бол албан тоотууд үгжин засгийн газарт удаа дараа бид нар хандсан. Өнөөдөр бидний хүүхдийн асуудал нэрээ шийдэгцэн нэг юм байна уу гэвэл бас үгүй шүү дээ. Өнөөдөр хүүхдүүд дүү гэдэг тэр дүүг байгуулад ээж аваад хэдэн төрийн байгууллагууд аж ахуйн нэгж компани дэмжлэгээр ингэж байгуулсан. Тэгэхэд тэр хөгжүүлэх төвдөр өнөөдөр төвийн зардал мөнгө гэж ярина гэж ингэж уг нь бодчихсон. Гэтэл юм тэр өнөөдөр хөшлийн бэлтгэлтэй хүүхдүүдээ ингээ гадаа хоноод ерөнхий сайдаа гэж байж хат нь үл тоож байгаа энэ бол бүр үнэхээр энэ үнэхээр бүр байж болохгүй асуудал. Энийг ингээд ямар ч их хүн өстөв бүр үнэхээр хэлэх үг олохгүй байна. Одоо тэгээд 10 цаг хүртэл энэ хүүхдүүд ийц сууна. Ягаад гэвэл ерөнхий сайд 10 цаг дуусна гэсэн. Арайч нээжүүдийг ингэж хануулна гэж миний хувьд бол төрөөсө зүудлээчгүй. Шин 4 цагийн үед ирсэн. Энэ хугацаанд үнэхээр энд хүүхдүүд байгаа учраас ерөнхий сайд нь гараад ирэх болов уу? Засгийн газрын гишүүд нь мэдтэй амжин ээжүүдийн мань үгийг сонсч байгаа болов уу гэж ингэж наарч хүрхүү яаж байгаа бол гэдэг имиджтэйгээ холбоотой байсан. Гэтэл өнөөдөр үнэхээр ихээс бүр үнэхээр тийм төвчөө зүгээр хүүхдүүдэд хараа сууж хатаагүй учраас ингэ ирсэн. Одоо ингэж нөхцөл байдал ийм л байна. Үнэхээр хилэг ч угаахгүй юм да. За тэгээд ямар ч юм хизээ ерөнхийдөө гарч ирэх хүртэл бид нэр зогсох болно.